Элэгдэлд тэсвэртэй өдөр тутмын хэрэглээ нь хөл хөдөлгөөн ихтэй орчинд удаан эдлгээтэй байдаг. Ус чийгэн тэсвэртэй Water Roof Water Resistance технологитой загварууд нь чийгнээс бүрэн хамгаална. Зураас дорхилт бага авна, тавилга зөөх, хүүхэд амьтантай айлд нэн тохиромжтой. Цэвэрлэхэд хялбар, тоос шороо тогтооц багатай өдөр тутмын арчилгаа хялбар. E0, E1 стандарттай AC4 болон AC5 элэгдлийн зэрэглэлтэй. Офис, айл өрх, үйлчилгээний талбайд ашиглахад тохиромжтой. Манай хаяг: 100 айл төвийн уулзвар, ЭС төвийн баруун талд. Гима Хаус барилгын материалын төв. Утасны дугаар 99 74 44 99 72 06 55.